때 복대네. 하지네 복대는 다른 거 사서 나 그렇게 잘 하셔야 돼. 이렇게 내려 떨어지세요. 아, 자, 아무튼 웃는데 확실히 여름 요리 또 가야 스타일이 좀 하다나. 아, 스미 또 가야. 자, 그걸 담을 고춘대 요 주신대. 스미죠. 자, 그거 진짜 아직 때는 없던데. 고춘대 주신 스미 한 적은 야말 엉크대 뱀. 다 나를 믿듯 스미 뱀우. 자, 내리 믿고. 자, 잘 오시게 지지고, 놀. 나랑 지지고. 아직 있으면, 하스노. 하스노 팀에. 자, 그때, 하늘나 지지고, 내리 믿고. 믿고. 자, 아직 있잖아. 믿고, 박수 해주시오. 야마 지지고, 씨. 나랑 지지고. 오, 그냥 나랑 지지고, 대신 오르거래. 쇼 안 쓰실 때 어떻게 아자 아유 세배 어 나는 이런 곡 나는 쓰실 때 없었네. 자 어떨 때 스승이가 우리 미친어 자 어떨 때 이때 오늘도 다음 노래 쓰실 때 없었네. 맞아요. 자 다음에 볼 때는 확신 스승이는 내리기 좋지. 나 진짜 박수 받아라, 좋다라. 어떤 고준대 와, 스승님 속에 가신 것 같아. 자, 임, 온 그때 스승 주소 못은 빼노. 빼노. 자, 그 모든 게 임리, 이 농공기 스승 빼노. 자, 야물 야물 온 것 같은데. 님 때려 봅시다. 아, 좋네, 땡냐. 복대를 무슨 뜻인지 말할게.
Эцэгний хаан нэрийг сайн хэлж хэлж шүү. Багш нь дараад нь асууж шүү заяа. Аа. Хитэн цэцэг бид сайн. Хитэн цэцэг нэрлсэн бай. Ага. Тэрэг басчих.
хүүхдээ. Бүгдээрээ өөр өөр төрлийн цэцэг цэсэн байгаа тийм ээ. За өнөөдөр үнэс болон тийм ээ. Юу сонгох юм? Цэцэгний үр сонгох тийм ээ. Ямар цэцэгний үрий? Ямар цэцэг гэж юм бэ? Өнгө өнгийн нөр юу гэсэн бэ? Шар. Өөр. Яа шар? Өөр. Хата тань цэцэг гэдэг үг хэлээ. Бүгдээ. Яа? Аа яг тэр мамгийн цэцэг тавьцгаа тийм үү? За бүгдээ зүүсэн цэцгүүдээ ажилласан уу? Ажилласан бүгд яг уу? Ийм ийм бүгдээ цэцэг зүүсэн хүүхдүүдийг энэ ширээний ард хийчихсэн. За багш нааш. За ажилласан уу? Хиний цэцэг байна? Гэрээ зүсээрэй. Оо сайн байна. Атаа тасч. Цан гараа тасч. Сайн байна. Баяр хүргэе. Цэцгээ сайн ажилласан байна шүү. Цэцгээ хараарай найзуудаа. Цэцгээ хараарай аль ширээн дээр байна? Хараарай. Энэ хаалтаа. За. Энэ хаалтаа. Цэцгээ. За цэцгээ. Энэ мосолч юм бэ? Бэ. Энэ хаалтаа. Аа за бүгд чи тасч. Энэ хаалтаа. Ай ди. Ай ди. Ай ди. Ай ди. Ай ди. Ямар цэцэг юм бэ? Аа, ямар цэцэг юм хаа цэцэг. Энэ хаа. Энэ хаа. Энэ хаа. Хөшөө, хөшөө надад та. За, өнөөдөр мандлын цэцгийн үгдүүд яаж хийх вэ? Бомбай чи. Энэ маш. Аа, яаг нэг хатчих чинь. За, чи ямар цэцэг авсан юм? Айд энэ цэцэг нь айд энэ. Айд энэ шүү. Тэр нь шүү. За, бид баг болсон уу? Манай жигэд ер нь хідэн хөөгд байгаа юм шиг толч. Дүр бэ нөө? Бүтэ. Энэ анжид үзчихсэн. Шинэ үнэ надад таяа. За, бүгд өнөөдөр бүгд цаг уу. Бүр суугаа. Хатрын ширээн дээр юу вэ? Ус. Атнахон. Ус, хогийн савур. Хаан бам. Ах ба. Ус. Ус. Бүгд ширээн дээр юу вэ? Аяа. Өөр. Бүр юу нэ бүрий? Ямар цэцэг юм бэ? Хм. Өнөөдөр одоо гадаа ямар цэцэг ярих гэж байна? Тарц сонсох байлаа. Мандлын. Мандлын цэцэг. Мандлын цэцэг ээжтэй. За, өнөөдөр хүүхдүүдээ бүрсгэе. Тэхүү. За, би цаа дэрнэ. Би цэцэг. Би цаа дэрцэн. За, өнөөдөр хүүхдүүдээ үрээ сонголж бүрсгэе. За хүүхдүүд үсэнгээ ингэ заа ширээн дээр наяг байгаа. За гэж байгаа дараагийн хүүхдүүд яваарай. За яв. Энэ наяг байна уу? Бүгдээ аяга барьж хүүхдүүд ээ. Аяга барьж. Хатуун юу наасан бэ? Юу наасан бэ? Ямар хүүхдээ? Ого хүүхдээ зүгээр багш нь хуулаа нааж гисэн шүү. За яв. Мөн үү? Мөн цаа. Аа чам юу вэ? Аяхан дарын юу их лээ? Ус их вэ? Цэцгийг үүрээ юунаас тавь? Энэ юу юу гэж бодчих вэ? Аяхан дээр ахаараа тавиарай. Энэ юу вэ? Бош хараа. Үрээ яасан? Бош хараандаа хийгээд үсрэлгээ олгох шиг бид нэр. Ачснаа. Тэгээд яг юм мандлын цэцэг тавина. Тийм ээ хүүхдүүдээ? Тийм. За. Ха дараагийн аяг нь юу гэж бодчих вэ? Энэ ямар өнгөтэй юу таасан бэ? Яа! Хаа өнгөтэй дүү? Энэ аяганд бүтүүлээ. Усаа хин. Одоо бүх үгтэй болсон. Багш нь дараагийн нь хийж өгч дээ. За, дараад нь яг уу. Энэ хавлгаар бүтүүлээ. Бош хараваа тухаа. Аяганда хийгээ. Аль зураас олох нь вэ? Ямар өнгөтэй зураас вэ? Яваа! Хоо өнгөтэй зураас олох нь хин. Айдс нэг. Аа тэгээд яг наад нэн саваара. Ошраа. Гаргаад.
үлээсэ. Ууш, өө удаа ингэж хатаад өө дараа үлээсэ. Суулгах шиг заяа. Тэгээд бүгдээрээ үсэргээгээ. Хайцсан уу? Заа. За, одоо бүгдээ ноо үлдэхтэй аяга цамбаа хамгаа бариа. Бош оронгоосаа аяганаа хийчихээ. Өөр үлдэхтэй бариа. За, одоо энэ нэ. Хамгаа нэ. Заа, дараа нь. Заа, дараа нь. Заа, дараа нь. Заа, дараа нь. Заа, дараа нь.
Fast. And fast. Сайн уу. Одоо яг үүтэ. Үрний яг уу. Миний багтаа.
그래. 아스나. 아스나. 아, 그때 옷 세계에서 그때 뭐 힘이 많이 는데.
болсон уу? Өөрөө болсон. Анита очиод яах вэ? Ачаач танд танаас тэмдэг наа, тийм ээ? Наанад бүгдээрээ үсгэн хэлэн тийм үү? Бааш ганда үрээ хэлэн тийм ээ? Үүр сургал сурсан уу? Сурсан. Ямар цэцгийн үүр сургалсан юм бэ? Гадаа нь тань юм уу да? Мандрин. Өө тэг. Мандрин цэцэг гэсэн тийм ээ? Аа болно. За энэ та очиод дуугаа үргэлжлүүлээд сураана заяо. Үсгэн дээр яг хариу тэмдэг наагаа өглөө болгоо гэж устаараа за. Би бол анх хэлний юм сануулсан тий. За анх гаа баруу тийшээ. Нэг, хоёр. Хараа. Үсгэрээд хараа ямар гоё юм бэ. Өнөөдөр юу сонссэн? Okay.